А энэ ямар ч улаан нь бол дугуйн зам болол те. Хүмүүс тэгээ дугуйн замаараа зорчоод идэм да. Уул нь дугуйн замаараа зорчмааргүй л байгаа юм. А дугуйн замаасаа гарчаарай. А ерөнхийдөө энэ бол юу юм шиг юм да. Одоо иймэрхүү хүмүүсийн зам тал байна. Авч байгаа шүү дээ. А ингээд тал хүүхдийнхаа парк руу орчих юм байна. Хэсгээрээ бодолтой байгаа шүү. Тийшээ гараад яваарай замаас. За будагтай байгаа учраас дугуйн замаас гарлаа. Иймэрхүү байна. Хүмүүс гарч байна да. Ингээд ажиллаж тус юм хийгээ. Яаж вэ? Хоёр бүтээн байгуулж байгаа. Тийшээгээ нэг гарч гарч байна. За одоо ийшээгээ энэ гоё цэцэрлэг хүрээлэн рүү аялуулъя. Оо, вау. Ийм гоё юм байна. Ингээд ингээд хиймэл нууртай. Ингээд үнэхээр тасархай. Аа. Ингээд энд хогийн сав байрлуулсан байна. Бас бүлэг юу яа. Энэ ч гоё юм байна. Маш гоё юм хийсэн байна. Энд бас хэдүүлээ аялаад гоё. Аа, гоё санагдлаа. Ийм бүх талаасаа орж гарч болох юм байна. Олон гарцтай юм байна. Урдаа хажуу баруун талаасаа 2 3 гарцтай. Тэгээд парк руугаа ордог нэг гарцтай. Тэгээд энэ хүмүүс ингээ гоё зүлгэн дээр хэвтээд их гоё байна. Энд бас нуур байна. Хиймэл нуур хийсэн байна. Гоё зүлэглэлт хийсэн байна. Гоё гоё моднууд бас сайхан моднууд тарьсан байна. Үнэхээр гоё цэцэрлэг хүрээлэн болжээ. Үнэхээр гоё. Үнэхээр тайван. Хүмүүс тэгээд хүмүүс бас нөгөө тусад нь суудаг зүлэгтэй бас ийм гоё бүтээн байгуулалт хийсэн байна. Зүлгээ хайрлаарай манайхан. Ийм гоё. Одоо энд нэг ийм од хаалга байна. Энүүгээр ингээ машин оруулах зориул баахан парктай юм байна. Машин бол оруулах ямар ч боломж байхгүй. Зөвхөн дугуйтай хүн мопедтэй. Гэхдээ энд бол заавал хөдөлгөөнөөс тааруулж удаан явах юм биш шүү. Үнэхээр гоё бүтээн байгуулсан байна. Нээрээ монголчуудад нээрээ үнэхээр хэрэгтэй. Хэрэгтэй юм бүтээн байгуулсан. Баярлалаа гэж хэлмээр байна. Замаа хараарай. Үнэхээр гоё бүтээн байгуулсан. Энэ ингээд одоо эндээс буцаж ирэх юм байна. Энэ арай юмаа хийж дуусаагүй. За, одоо тойрно. Тэгээд ийм хараа усны юутай үер усны хамгаалттай юм байна. Замаараа бас хажуугаараа бас үерийн уснаас хамгаалсан шуудуу бас хийсэн байна лээ. Энэ нэгэ Сеул рүү ордог бас энд тийм дугуйн зам байна. Үгүй, дугуйн зам гэн дугуйн зогсоол. Үнэхээр таалагдж байна маа. Одоо ийшээ гарна явна. Нэ. Өчигдөр нээлттэй байсан гэж байгаа. Үнэхээр nice nice. Вау гэж хэлэхээс өөр юу ах вэ? Ийм байна. За, одоо энэс гарнаа. Ийшээ орноо. Аа, энэ ажилчид нэг ажиллаж байна. Энэ модыг хүртэл ингээд дараа аваагүй айгүй гоё хөөрхөн. Ингээд энэ модыг ингээ ашиглаад гоё зам хийсэн биз шүү дээ. Аа, энэ бас их гоё. Аа, тэр нойлын асуудал юм шиг байна даа. Нойл бизнес газар юм шиг байна. Удахгүй нээгдэх байх аа. Аа, ийм гоё юм байна. Вау, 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 вау. Энэ ингээд энд ингээ бас сүүдэрлэж нардаж суух газартай байна. Хатан. Энд хүмүүс ингээд гоё усчул мусчул тэгэж гоё л. За, энэ одоо нөгөө дугуйн замын улаан юу нь болохоор дугуйн зам юм шиг байгаа. Зарим газар нойтон будаг нь хатаагүй байгаа гэсэн. Яа, нэг иймэрхүү байна. Ийм гоё цэцэрлэг хүрээлэн Улаанбаатар хот дотроо бас байгуулж байгаа гэсэн маш их баяртай. Энд ингээд хүүхдүүд оройлох болон скутерээр ингээд бас гоё хийж явахад их гоё бүтээн байгуулалт. Энэ хараа үнэхээр гоё. За, энэ ингээ ус зайлуулах шугам бас хийсэн айгүй гоё таалагдлаа. Ингээд эндээс ингээ хүүхдүүд ингээд дугуй оройл за юу байдیں۔ Тэгээд юу л бол юу хийж болохоор энэ гоё юм байна. За, дээш гарна. Энэ дотор хурал багатай яваарай хөө. Нэг иймэрхүү. Үнэхээр гоё. Одоо энэ нь болохоор ингээд шууд хойшоогоо гарцсан юм. Вау. Үнэхээр одоо энд бас дахиад өргөжлөл бүтээн байгуулалтууд нь байна. Энд бас нэг ийм бүтээн байгуулалт байна. Зүгээр тойроод гарчихнаа. Энэ орж ирэнгуут аюу гоё цэцгийн банд хийсэн байна. Энд бас цэцгийн банд хийж байгаа юм байна. Энэ хараа үнэхээр гоё цэцгийн банд хийсэн. Вау, вау, вау. Монголыг ийм бүтээн байгуулалт хийж байгаа маш гоё талархууштай байна. Ингээ гарсан. Вау, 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 вау. За, нэг. За, нэг ийм гоё бүтээн байгуулалттай байна.